За шин сайдыг томилгох энэ акшнд бас нэг зүйлийг сануулж санал болгон хэлье. Хуучин цогцлогын сайдыг томилгож яхад яг энэ үгээр хэлжсэн. Сүүлд нь асуулга асуугаад их хурлын одоо хойрт орж явжгаад хараахан амжаагүй бас өнөөдрийг хүрчлээ. Энэ юу үг вэ? Монгол улсын дээд боловсролын системийн талаар. Өнөөдөр Монгол улсын дээд боловсролын систем бол бүрэн хямралтай сэхэнд гэж хэлж болно. Өнөөдөр 90 дээд сургууль Монгол улсад байна. 3 сая хүн амтай Монгол улсад. Хуучин нийгмийн үед 7 дээд сургууль болоод байсан. Дээд боловсролын чанар чансаа үнэхээр муу болсон. Ялангуяа хоёрын дээд сургуулиуд нь тэн хагас нь бол ямар шаардлага анхгүй. Магадлан эцэгнэс нь одоо итгэмжил өгөөд дээд сургуулаа байгуулахын одоо баталчихдээ. Тэрний чанар стандарт нь гэж бол үнэхээр байхгүй. Ялангуяа энэ ажлын 28 ажлын нийгмийн 28 жил бол дээд боловсрол бол борооны дараах бөөг шиг очихсан. Тооны хойноос өөрсөлдөөд чанар гэж байхгүй болсон. Бизнесийн чиглэлээр ажиллачихсан. Ер нь дээд боловсролыг бол одоо яг зах зээлийн замаар нь байгуулах нь байгуулагдаад дампуурхан дампуур гэж ингэ төр одоо зөндөн өргөж болохгүй салбар л да. Төрийн чанд хатуу бас бодлогоор энэ дээд боловсрол авч явах хэрэгтэй. Гэтэл энэ байдал алдагдсан. Тэгэхээр та бол одоо ажиллаа энэ дээд боловсролын системийг шинжлэхэд эргүүлжүүлэхэд одоо нэлээ анхаарч ажилласаа гэдгийг хэлмээр байна. Өөрингөсөн үндсэн профессоргүй өөрингөсөн номын сангуу, биеийн тамирын заалгүй баг түрээсийн байртай дээд сургуулиуд байна шүү дээ. Энэ болдгоны зэгсэлгүйгээр бид нар одоо ирээдүйн үр хойчихаа хэлдэг бол хөрөнгө оруулалт хийх гэж байхгүй шүү дээ. Энэ дээр анхаарч ажилласаа гэж хэлдэг. Хоёрдугаарт бол бас ингэж дээд сургуулийн энэ хуваарууд хөдөө орнуулахт их баг ирж байна. Ялангуяа улсын сургуулийн хуваар баг очиж байна. 12 дугаар анги төгсөөд улсын шалгалтын дараа бол би энэ дээр нэг зүйлийг анхаараасаа гэж боддгий. Тэргүүний одоо эсэлтийн шалгалтын ерөнхий дүнгээр одоо 1-2 дугаар байранд ордог тэргүүний юм аймагуудад энэ улсын сургуулийн хуваарыг төлөхөө бас очих дээр анхаараач гэж хэлмээр байна. Би ялангуяа энэ дээр бол Дорнт аймаг цогцлогийн сайд мэдж байгаа сүүлийн 5 жилд эсэлтийн шалгалтын ерөнхий дүнгээр 4 удаа 1 дугаар байранд орсон, 1 удаа 2 дугаар байранд орсон байгаа. Ийм аймагт бол одоо улсын сургуулийн хуваарийг төлөхөө өгөөсө гэдгийг л одоо хүсэж байна. Ингэжээж бас бид нэр тэр хичээл зүтгэлтэй, боловсралтай, ийм сурлагтай хүмүүсийг дэмжиж Монгол улсынхаа ирээдүйн төлөө том одоо хөгжлийн төлөө төлөсөх юмаа гэдгийг бас хэлмээр байна гэдэг энэ ташрамд хэлчихье. За тэгээ та бас төрийн албанд бол бас нэлээд олон жил ажилласан одоо нухур үзсэн таныг бол энэ том яамыг бол одоо түүртгэв авч явах гэдэг итгэл төгс байна. Амжилт хүсье.